Бид бүхний сайн мэдэх Трой хотын домогт Грекийн цэргүүд модон морь ашиглан нууцаар хотод нэвтэрч Трой хотыг галдан шатаадаг талаар гардаг. Гэхдээ цайцад нэвтрэх гэж модон морь ашиглаж байснаас биш, зүхтахын тулд модон морь ашигласан түүхийг завта сонсож байгаагүй гэдэгт итгэлтэй байна. Тэгвэл өнөөдөр дэлхийн хамгийн алдартай орголтуудын нэг болох модон морь ашиглан нацистийн хорих лагераас зүхтсан гайхамшигтай бөгөөд үнэн түүхийг өгүүлэх болно. Энэ хачирхалтай түүх нь дэлхийн 2 дугаар дайны үед Их Британий эзэн хааны нисэх хүчний нисгэгч хийж байсан Канад гаралтай англи ир болох Оливер Филпотод тохиолдсон явдал юм. Тэрээр дайны эхний он жилүүдэд хэд хэдэн агаарын тулаануудад амжилттай оролцож өөрийн эр зориг авиас чадварыг зэвсэг нэг дахин дүүстэн батлан харуулад байв. Иймээс 1941 онд түүнийг Норвегийн даалгавар буюу нацист Германаас Норвегийг чөлөөлөх ажиллагаанд дэлгэсэн байна. Гэтэл энэ удаагийн даалгаварт бүх зүйлс тийм ч амжилттайгаар өрнөсөнгүй. 1941 оны 12 дугаар сарын 11-ний өдөр түүний онгоц суманд оногдсон ноцтой гэмтэл авсан тул өмнөд тэнгис тосолдож хийвдэг завин дээр өөр 3 цэргийн хамт амьд гарсан байна. Тэд 4 хоногийн турш задгаа далаад хоол ундгүй явсны эцэст арай гэж нэг юм усан онгоцны бараа хартал өнөөх нь германчуудын усан онгоц болж таарав. Ингээд тэд германчуудад олзлогдсон байна. Оливерийг олзлсон германчууд ихэнх хэсэгтээ түүнийг Норвеги дахь шоронгийн эмнэлэгт хэд хоног хэвтүүлсэн ч биеийн дээрдсэн даруйд тэндээс гарган Герман Польшийн хэвтээр барьлах дайны олзлогдсны хорих лагерт шилжүүлсэн байна. Тэнд түүнийг өөртөө найдал эзэн хааны агаарын нисэх хүчний олсны цэргүүдтэй хамт хорив. Мөн тус хорих лагерт байсан нисгэгчд цаг үргэлж оргох төлөвлөгөө боловсруулдаг байсан ч ихэвчлэн төлөвлөгөөнүүд нь үхлээр төгсдөг байв. Хорих лагерын сараадчин хашаанд ойртохоор завдсан хэнийгч бай. Өчиггүй буудах тушаалтай герман харгалзагчид сараадчин хашааг давлаач эргэн тойронд Германы нутаг байх тул тэндээс зугтсан хүмүүст нуугдах газар ч олддгүй байв. Ингээд тэрээр хувь тавилантайгаа эвлэрэн бусад олсны цэргүүдийн хамт албатан хөдөлмөр эрхэлдэг болов. Тэрээр муугүй гарын дүү сайтай нэгэн байсан тул мужааны хэсэгт хуваарлагдсан цэргийнхэнд шаардлагатай төрөл бүрийн модон эдвэл багаж хайрцагнуудыг хийдэг болсон байна. Гэтэл 1943 онд түүнтэй хамт мужаан хийж байсан өөр 2 олсны цэрэг өөрсдөд нь оргох төлөвлөгөө байгаа бөгөөд өөрийг нь төлөвлөгөөний нэг хэсэг болох эсгийг асуусан байна. Уг төлөвлөгөө нь модон морь хийж оргох талаар байсан ба манай хүн ч хэсэг хугацаанд бодож үзсний эцэст зөвшөөрөв. Тэд өөрсдийн морийг яг ч морь хэлбэртэй бус морины их биеийн хэлбэртэйгээр газарт суйрлуулж барьж эхэлсэн ба хорих лагерийн хашаанаас ердөө 100 метрийн зайтай барьж эхэлсэн байна. Харгалзагч цэргүүд тэдний юу хийж байгааг асуухад тэд цэргийн буу зэвсэг зөөвөрлөх хайрцаг хийж байгаа гэж хариулдаг байж. Өдөр тутам олсны цэргүүдийг ажиглах герман харгалзагчид ууг явдалд нэг их ач холбогдолч өгсөнгүй. Нэг ёсондоо тэдний хийж байгаа бүдүүн бараг зүйлийг нэг их тоодоггүй тэгсхийгээд өнгөрдөг байж. Гэвч мөн чанартаа манай 3 уг модон морийг суйрлуулсан газрынхан доош нүх ухдаг байсан ба тэд харгалзагчдын нүдийг хариулан ээлжээрээ дотог шорон хашааны гадна тал хүртэл олон өдөр дараалан ухсан байна. Мөн мэдээж газар ухаж байгаа тул асар их хэмжээний шороо илүү гарч таарна. Харин илүү гарсан бүх шороог Оливер жорлонгийн бохиртой нийлүүлэн хол аваачин асгадаг байж. Учир нь Оливер хорих лагерийн ялгадас асгадаг ажлыг ч давхар хийдэг байв. Мөн тэд өөрсдөө олдсон модноос багахан хэсгийг нь нууцаар хугалснаар хонглын хөрсийг дээрээс нураахгүй тулд ухсан хонгол дотроо баг нь босгож амжсан байна. Тэд уг ажилдаа өдөр бүр яг 3 цагийг зарцуулдаг байв. Ингэж явсаар 1943 оны 10 дугаар сард хонгол бараг бэлэн болсон бөгөөд хорих лагерийн торноос овоо хол буюу ойролцоо орших мод хүртэл тэд ухаж чадсан байна. Мөн тэд нэг удаа санамсаргүй байдлаар баригдах төгсөн юм. Эргүүл хийж явсан герман офицерын нэг хөл нь газарт цөмрөн орсон ба түүний хөл олсны цэргүүдийн ухсан нүхэнд нурж орсныг манай 3 төвөггүй ойлгов. Харин аз болж герман офицер хөлөön татаж гаргасныхан дараа ямар ч сэжиг авалгүй нүхэнд нь багахан шиг шороо хийж битүүлээд хөрс муутай газар байна гэж хэлээд яваад өгсөн гэдэг. 3 хоригдлын ухсан нүхний тааз нь хөрснөөс доош 76 см-ийн гүнт байсан юм. Ингээд 1943 оны 10 дугаар сарын 29-ний ямар ч саргүй тас харанхуй шөнө манай 3 орохоор тохиролцов. Тэд өөрсдийн хонглыг бэлэн болгохын тулд 114 өдрийг зарцуулсан юм. Одоо энэ бүх хөдөлмөрийнхэн үр шимийг амь насаа эрсдэлд оруулан байж хүртэх цор ганц сонголт ирэв. Ингээд өдрийн 1 цагийн үед тэдний нэг нь хонголд нэвтрэн орж, харин Оливер 5 цагийн үед өөр нэгэн хоригдлын хамт хонголд оров. Тэд хонгол дотор ямар ч чимээ гаргалгүй шүн дунд болтол хүлээсэн байна. Иймхүү шүн дунд болмогц тэд хонглоос гарцгааж эргчлөөг мэдэрцгээв. Гэвч тэдний явах зүг нийлсэнгүй.
Оливер Полшийн Данзинг гэх газар руу явхаар болсон бол нөгөө хоёр нь Шчээчин хот руу явахыг зөв гэж бодсон байна. Ийхүү тэдний зам савцгаасан юм. Оливерийн хувьд замдаа таарсан хүн бүрт өөрийгөө цэцгийн худалдаачин хэмээн танилцуулж Норвегиас явж байна хэмээн хэлсээр байлаа. Мөн Оливер ганц зүйлд залбирч байсан нь өөртөө Норвегоор ярих хүн битгий таараасаа гэх залбирал байв. Учир нь тэрээр Норвегоор ганц ч үг мэддэггүй байж. Ингээд манай хүн замын айлуудаас цэцгийг хулгайдж түүнийгээ борлуулан мөнгө олж шинэ хослол авч өмсөв. Мөн Оливер герман хэл мэддэг байсан нь түүний амийг олон удаа аварсан юм. Манай хүн Польшийн партизануудтай уулзсан өөрийнхөө гэрэл зургийг даруулан Германы паспорт хурамчаар хийлгэн аваад галт тэргэнд сууж Германы Франкфурт хотыг зорив. Тэрээр Франкфуртын галт тэрэгний буудлаас Кастрийн хот руу орж тэндээсээ эцсийн зорилго болох Данзинг хүрэхэд төлөвлөгөөтэй байсан ба галт тэрэгний буудлын дээр байсан цагдаа түүний аялахыг сонсон с жиг авч бичиг баримтыг нь шалгасан боловч гүйлгээ ухаан сайтай манер дан ганц цагтааг дорн дөнгөөд цааш замдаа гарав. Ингээд галт тэргээр хийсэн 23 цагийн аялал дуусаж тэрээр зорьсон газар болох Данзинг бомб хотод хөл тавилаа. Манай хүн хотод очсон даруйдаа зочид буудалд өрөө аван уушин газар орж өөрийгөө тайвшруулахын тулд шар ариг худалдан авав. Энэ үеэр хотын бомбтод нүсэр том усан онгоц Швед рүү нүрс ачхаар ирж байгааг тэрээр олж харлаа. Оливер шүн дунд ямар нэгэн аргаар ууг усан онгоцон дотор нэвтрэх ёстой гэдгийг тухайн үед ойлгов. Ингээд Оливер шүн дунд ганц аяга халуун шоколад уугаад усан онгоцонд нууцаар нэвтрэн нүрсний зойронд орон нуугдсан байна. Гэтэл түүнийг шүн унтаж байхад нь хөлхийн ахмад долоод харчихв. Тэрээр Оливерийг сэрээж өөрийг нь усан онгоцыг яаралтай чөлөөлөхийг шаардсан байна. Учир нь дайны хоригдлыг усан онгоцон дээр нуусныг германчууд мэдвэл хөлхийн багийнхнаар тогтохгүй Швед улс ч мөн нэлээд том асуудалд орж мэдхээр байсан тул болгоомжилсан хэрэг. Харин үүний хариуд манай хүн бүхий л амныхан чадварыг ашиглан хөлхийн багийнхнаас гуйсаар онгоцонд үлдэх зөвшөөрөл авч чадсан байна. Харин Шведэд очсон эхний өдрөө тэрээр хууль бусаар усан онгоцонд нэвтэрсэн гэж цагдаагийн газарт байцаалт өгч хоноод маргааш өглөө цагдаагийн газраас гарч Их Британий консулын газарт очсон байна. Тэнд өөрийн улсын элчин сайдтай уулзсан бүх хэрэг явдлаа тайлбарлалтал өнөөх элчин сайд нь Оливерийг өөр нэгэн өрөөнд дагуулсан ортол түүнтэй хамт оргосон хоёр нисгэгч мөн 9 минут тэр өрөөнд сууж таарав. Ингээд манай гурав хамтдаа их нутгийнхан зүг явцгаасан байна. Оливерийн хувьд дэлхийн 2 дугаар дайн дуустал дахин ганц ч удаа тулалдааны онгоц жолоодоогүй бөгөөд дайны дараагаар Их Британий агаарын тээврийн яамд ажилд орсон байна. Мөн түүний гаргасан эр зоргийг их орн нь өнөдч цэргийн загалмай одонгоорч шагнуулсан юм. Оливер үлдсэн амьдралынхаа туршид хувийн бизнес эрхэлж мөн хоёр эхнэрийн 5 хүүхэдтэй болон аз жаргалтай амьдарсаар 80 наснда таалал төгссөн түүхтэй. Хэрв та түүхцэг эмэн сувгийг дэмждэг бол миний бичсэн уг романыг интернет болон аз хүрийн бүх салбаруудаас худалдан авахаас гадна 80 20 66 67 дугаарт залхан хүргүүлэх боломжтой.